Сайн байна уу? Би танд өнөөдөр эсвэлтийн иргэн шалгалт ийм 2011 оны A хуулбарын 2.4-ний электролизийн бодлогыг тайлбарлаж үзүүлэх болно. За, бодлогын тухаас өмнө эхлээд бид нар бодлогын үүдэлтэй сайн танилцах ёстой. За, бодлогын үүдэлтэй танилцъя. Нэг нь үйл мэдэгтэй 2 валенттай металлын хлоридийн 20 г хайлмал давсны дундуур 10 ампер хүчтэй гүйдлийг 10 минутын турш нэвтрүүлж электролиз явуулахад катод дээр 1.24 г металл ялгарв. За, нэгөө даалгавар маань үйл мэдэгдэх металлын атом масыг олох гэсэн байна. За, үйл мэдэгдэх металлын атом масыг олохын тулд бид нар Фарадейн тэгшлийг ашиглана. N тэнцүү equivalent ID хуваахан 96500 гэсэн тэгшлийг болоод Фарадейн тэгштэйлж нэрлэнэ. За, энэ дээр болохоор 1.24 г гэж катод дээр ялгарсан металлын масс өгдсөн байна. За, эхлээд юу өгдсөндэй гэдгийг цаа бичиж авъя. За, катод дээр ялгарсан металлын масс 1.24 г гэж өгдсөн байна. За, гүйдлийн хүч 10 ампер гэж өгдсөн байна. Хугацаа болохоор 10 минут гэж өгдсөн байна. За, минутыг бид нэ заавал секундэд шилжүүлэх ёстой. 10 минут маань 600 секундтай тэнцүү. За, эндээс эквивалентийг олбол 20 гарах юм байна. За, үйл мэдэгдэх металлын массыг олохын тулд 20-ийг 20-оор үржүүлнэ. За, энд яагаад 2-оор үржүүлж өгч байгаа юм бэ гэвэл үйл мэдэгдэх металлын валент чанар 20-тоо тэнцүү гэж өгдсөн. За, тийм болохоор эквивалентийг 20-оор үржүүлж байгаа. За, энэ дээр болохоор молекул масс нь хэд гарч байгаа юм бэ гэвэл 40 гарч байгаа. За, молекул масс нь 40-тэй тэнцүү, 2 валенттай металл бол кальций. За, одоо үл мэддэгдэг металл маань кальций гэж тодорхой болсон. За, кальцийн хлоридийн электролизийн тэгшлийг бичвэл катод дээр кальций, анод дээр хлор ялгарна. За, хоёрдугаар даалгавар дээр юу гэж өгдсөн бэ гэвэл анод дээр ялгарсан хлорийн массыг ол гэсэн байна. Анод дээр ялгарсан хлорийн массыг олохын тулд катод дээр ялгарсан кальцийн массыг ашиглана. За, катод дээр 1.24 г кальций үүссэн байна. За, тэгвэл 40 г кальций урвалд ороход 71 г хлор үүсэх юм бол 1.24 г дээр хэдэн г хлор үүсэх юм бэ гэдгийг олно. За, тэр үед болохоор 2.2 г хлор гарах юм байна. За, 3 дугаар даалгавар дээр юу гэж өгдсөн бэ гэвэл электролиз орсон давсны массыг ол гэсэн байна. За, электролиз орсон давсны массыг яаж олох юм бэ гэвэл бид нар масс үйлчлэлийн хуулийг ашиглана. За, масс үйлчлэлийн хууль гэж юу хэлэх юм бэ гэвэл урвалд орсон бодисын масс урвалаас үүссэн бодисын масстай тэнцүү байх ёстой. 111 г кальций хлорид урвалд орж 40 г кальций 71 г хлор үүссэн байна. За, тэгэхээр бүтэгтгүүн бодис ба их бодисын масс хоорондоо масс үйлчлэлийн хуулиасаар тэнцүү байх ёстой. За, тэгэхээр 1.24 г кальций дээр 2.2 г хлорид нэмбэл 344 г кальцийн хлорид гарна. За, тэгэхээр 344 г кальцийн хлорид электролиз орсон байна. За, 4-р даалгавар дээр юу гэж өгдсөн бэ гэвэл электролиз ороогүй давсны массыг ол гэсэн байна. За, электролиз ороогүй давсны массыг олохын тулд эхлээд бид над 20 г кальцийн хлорид байсан. За, тэндээс 344 г кальцийн хлорид урвалд орсон байна. За, 20 г кальцийн хлоридоос 344 г кальцийн хлоридыг хасвал урвалд ороогүй кальцийн хлоридын масс гарна. За, эндээс 16.6 г кальцийн хлорид гарсан байна. За, 5-р даалгавар дээр задраагүй давсны массыг ол гэсэн байна. За, бид наад болохоор эхлээд 20 г кальцийн хлорид байсан. За, тэр маань 100% болно. За, тэндээс задраагүй үлдсэн кальцийн хлоридын масс 16.6 г. За, тэгвэл 20 г 100% юм бол 16.6 г хэд болох юм бэ гэдгийг тооцоолж олно. За, тэгэхээр эндээс хэд гарах юм бэ гэвэл 83 г гарах юм байна. За, одоо бид нар
бодлогынхоо хариувчээ. За нэгдүгээр даалгавар дээр болохоор үйл мэдэгдэл металлын массыг ол гэсэн байна. За тэр нь болохоор бид нар хэд харсан бэ гэвэл 4 харсан. За тэгэхээр A тэр зөв 4 B тэр зөв тэр болох юм байна. За хоёрдугаар даалгавар дээр анод дээр ялгарсан хлорын массыг олсон байна. За анод дээр ялгарсан хлорын масс 2.2. За энэ дээр болохоор энд 2 гэсэн тоо байгаа болохоор энэ 2.2-ыг болгоод бид нар 2-оор авнаа. Тэгэхээр C дээр зөв 2 болсон байна. За 3 дахь даалгавар дээр электролиз олсон давсны массыг ол гэсэн. За эндээс электролиз давсан давсны масс 344 гарсан. За энэ дээр байгаа тоо 4 болохоор бид нар энийг болохоор хэдээр авах юм бэ гэвэл 3-аар авна. За тэгэхээр D тэр зүг хэд болох юм бэ гэвэл 3 болох юм байна. За 4-р даалгавар дээр электролиз ороогүй давсны массыг EF-ийг олороо гэсэн байна. За электролиз ороогүй давсны масс 16.6 гарсан. За энэ дээр байгаа тоо 6 болохоор энийг хэдээр авах юм бэ гэвэл бид нар 17-оор авнаа. За тэгэхээр E тэнцүү 1, F тэнцүү 7 болох юм байна. За 5-р даалгавар дээр задраагүй давсны массын хувийг олсон байна. За задраагүй үлдсэн давсны массын хувь 83 гарсан. За тэгэхээр E тэнцүү 8, F тэнцүү 3. За өнөөдрийн хичээл анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.